Sind zu Sieg, bin ich, geht tun so mit. Монгол рэпер түүний гарт нэцэг бүхий райм бүү карбон зургаа тахт уншин гинүүтээрэ дараа нисэг рэшүүтээрэ уншин болтор гарха сүмэн яхаа бишидээрэ хин нэгэн хин шахбат үнэндэ амархан хитэрсэн хэрүүлээс болж хипхоп индэ хямархан устыг дор гэж өрийгө хор гэж байгаа бацаануудад дэлхий жахан өр төр гэж өр гэж болсон бүхэн чинь адил наав би зэрч сулцам стамаатан хавчи арчи рэпер гэдэг we were